За сайн байцгаана уу? Та бүхэн амралтын өдөр аятахтаа өнгөрүүлж байна уу? За өнөөдрийн маань зочноор бас нэгэн гахалтай сонирхолтой зочин оролцохоор бэлэн болсон байна. За тэгээ нэм гараг бүрийн Монголын 21 цагаас манай нэвтрүүлэг шууд явагдаж байгаа. Тэгээ нэвтрүүлэгт маань орон оронд энийг бүр татдаг хэлмээр байна. Орон орноос тухайн орондоо ажиллаж амьдарч сурч байгаа монголчууд маань оролцож байгаа. Тэгээ тийм учраас та бүхэн энийг татдаг хэлж байгаа юм шүү. Энэ удаагийн зочноор Солонгос улсад амьдарч байгаа монгол эмэгтэй оролцохоор боллоо. За тэгээд эмэгтэй оролцогчийнхаа мэдээллийг та бүхэнд би хэлэхээс илүү өөрөөс нь тайлбарыг авах бол бас илүү сонирхолтой байх гэж бодсон учраас би бол нэмэлт тайлбар өгөлгүйгээр оролцогчтойгоо шууд уулзъя гэж бодлоо. Тэгээд юун төрөнд нэвтрүүлгийг эхлэхээс өмнө та бүхэндээ бас танилцуулга болгоод хэлэхэд манай нэвтрүүлгээс орон орноос оролцогчд маань өөрсдийнхөө ажил амьдрал, одоо суралцсан, хөдөлмөрлсөн бүхэл зүйлээс хоригдлагдсан туршлагаасаа та бидэнтэй хуваалцаж яриа өрнүүлдэг байгаа. Тэгээд тийм учраас та бүхэн бид хоёрын ярианаас өнөөдөр бас өөрт хэрэгтэй зүйлийг олоод аваарай. Бид BVS-ээ суралцах боломжтой гэдэг урайг хэлээд нэвтрүүлгээ эхлэж байна. За, сайн байна уу? За, сайн байна уу? Нэвтрүүлгийг үзэн суугаад та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Солонгосоос одоо оролцож байгаа анхны оролцогч болж байгаадаа маш их баяртай байна. За, юу хийдэг вэ гэдэг хүмүүс бас гайхаж магадгүй. Би Солонгос одоо бас юу хийдэг вэ гэхээр савлаа өндөртүүлэгч хийдэг. Тэгээд одоо яг монголоор бас ингэж нэрлэх гэхээр гар урлалын төрөлд орох гээд. Тэгтээ бас нөгөө бас яг оноос нэр олохгүй учраас яг эко хендмейд гэх юм уу та тийм нэршлэр явуулах зүгээр юм болов гэж бодож байна. Тэгээд ийм зүйл хийдэг хүн байна. Тэгэхдээ хүүхдээ харангаа одоо энэ зүйлийг сая энэ оны 4 сараас эхлээд анх хийж суралцаж одоо готл ингээд бас давхар шүү суралцаад явж байгаа хүн байна. За манай оролцогчийн маань ер нь болохоор ган тогтох хэрэгч байгаа. Ил ган тогтох. Тэгээ манай ган тогтох хэрэгч маань Солонгост хизээ очсон бэ? Солонгост очсон өмнө Монголд бас ер нь хідэн нас хүртлээ байгаа. Солонгост хизээ очсон бэ? Өмнөх одоо амьдралаасаа жоохон танилцуулга ярих уу? За одоо Солонгост яг гэр бүлэрээ амьдарч байгаа. Хүү маань Монголд байгаа. Солонгост ирээд одоо 7 жил болж байна. Сая өнгөрсөн 16 онд сая 2 дахь охиноо гаргаад тэгээд ингээд гэртээ сууснараа энэ ажил маань ингээд эхэлсэн байгаа юм. Тийм өмнө Монголд гэх юм бол би бас зүгээр анууж ресторанд ажилладаг байсан. Тэгээд бас хэсэг нэг жоохон өвдөд бас нэлийн хугацаанд бас жоохон ажил хийх боломжгүй байж байгаа. Тэгээд Солонгост ирээд тэгээд ингээд Солонгост 7 жилийн хугацаанд амьдарсан өнгөрлцөн байна. Хүмүүсээс бас ингээд ер нь ингээд онлайныг хараад тахт яг эмгхтэйчүүд нэг ялангуяа яг хүүхдтэй болсныхаа дараа ч юм уу яг жирэмсэн байх хугацаанд нөгөө гэртээ ингээд яг байдаг шүү дээ. Тэр үед хүмүүс яг өөртөөхөө бизнесийн санааг ч юм уу эсвэл яг өөртөөхөө би юуг цаашаа хийх хэрэгтэй үед яг олтын юм шиг санагдаад байгаа. Онлайныг харахаар хүмүүсийг тий. Тэгээ та бас яг тийм магадгүй яасан гэхээр яг нөгөө хүн чинь нөгөө ингээл ажилтай хамт олонтой байж байгаа л нөгөө жирэмсэн болоод гэртээ суугаад хүүхдээ гаргаад ингэхээр яг нөгөө жирэмсний үеийг төрсний дараах үеийн хямрал буюу стресстэй байгаа ордог юм байна. Тэгээд би бас яг ялгаагүй ингээл хамт олонтой байж байгаа л гинт ингээл гэртээ суучаар ингээл орчин тойрноосоо тусгаарлагдаад найз нөхөд ч гэсэн ингээл ажилтай завгүй болоод ирэхээр ингээд уулц очрох юмч багсаал ингээд улам л ингээд айгүй тийм нэг жоохон гэртээ байгаад ирсэн чи бүр айгүй стресст орсон айгүй хямралд орсон. Тэгээд тухайн үед тэгээд тэр энэ хямралыг мэддэг учраас одоо би яг ингээд нөгөө өөрөө бас яг ялгаагүй ингээд гэртээ сууж байгаа ээжүүдийн маш их дэмжихийг хүсдэг. Яагдгүй л яадвал гэр бүл эмэгтэй хүн айгүй нөгөө гэрэл гэгээтэй баяр хөөртэй байвал тэр гэр бүл ч гэсэн яг дагаад ингээд баяр хөөртэй инээмсэглэлтэй айгүй тийм стресс бүхэмжлэг айгүй гоё нам тавина тийм айгүй гоё гэр бүл гэдэг аахгүй. Тэгээд тэрийг ингээд өөрийнхөө амьдралаар туулсан учраас би яг гэртээ суугаад нөгөө охиноо ингээд үүрэлтэй хаана юу очиж сурж болох уу гэж энд одоо Солонгост байгаа ингээд яг өөртөө айлхан төрсэн ээжүүдтэй ингээд бүгдээрээ уулздаг. Тэгээд уулзаал бүгдээрээ ингээд юу хийх вэ яах вэ гэхдээ тэгэл энэ тэндээ сургалт авчраад одоо жишээ нь ингээл төлөлтийн багш магшаар цүнх мөнх ойгч моёх тий өдөр ингээл савмаа энэ төр ингээл сурж агаад хамгийн анх яг өөрийнхөө нэг хоббиг одоо энэ зүйлээр тий олсон байхгүй юу. Тэгээд ер нь бол яг өөрийнхөө миний хамгийн баримтлагд баримтлаад ингээл бодож байгаа зүйл хэмээн бол яг л эмгэгтэйчүүдэд тэр зүгээр гэртээ сууж байгаа
ийм эмэгтэйчүүд хурж ажиллах хэрэгтэй юм байна. Ийм эмэгтэйчүүдээ би юм хийдэг, би юм хийж чадах юм байна гэсэн тэр хүсэл эрмэлзлийг ингэж төрүүлэх тийм өөртөө итгэлийг аягүйх суулгах юмсан гэж бодсны үзнэс би бас өөрөө нэг ийм жижигэн групп нэгээд тэндээс ээжүүдээ илрүүлээд тэгээд сурах сонирхолтой хүн байвал одоо Монголд байгаа хүмүүс бол онлайнаар ингэж ярьж байгаа завшлага өгөөд ингэж суралцж гин. А энд байгаа хүмүүс бол гэрт манай гэрт ирээд ч юм уу тийм ингэж сургалт авах боломжтой иймэрхүү маркер одоохондоо ажиллаж байна тийм. Ахаа. Иймэрхүү юм хийгээд байгаа тийм. Ахаа. За одоо таны яг хийж байгаа юм чи бүр лавшруулаад асууя. Эко гэж ярьж штэ. Тэгэхээр материалуудаа та хаанаас яа хаанаас авдаг материал нь яг экогоор ингээд ордог болоод эко гэж байгаа штэ. Тэгээд таны яг хийж байгаа бүтээгдэхүүнүүд ямар ямар бүтээгдэхүүнүүд гарч ийн ямар үр дүнтэй ямар ашигтай дээрээс нь та энэ бүтээгдэхүүнүүдээ хаашаа нийлүүлж ийн гэх мэтчлэн. Ахаа. За энд Солонгост бол нөгөө өөрөө бүх юма хийдэг улс их орн болохоор материалыг авахд бол тийм асуудал байхгүй. Тэгэл ер нь авыг хий гэсэн юм ингээл санаа төрхөл юм бол нөгөөхөө очиад авчдаг, дахиад авчдаг тийм боломж маш их байдаг. Тэгээд тийм учраас энд байгаа хүмүүс юм хийх сурахад маш боломжтой байгаад байгаа. За Монголд байгаа хүмүүс манас жоох хэцүү юм хиймээр байдаг. Материал олдох цайгүй мó. Дээрээс нь уртаас орж ирж байгаа чанарын баталгаагүй жоох тиймэрхүү бүтээгдэхүүнүүд их байгаа учраас бас эндээс аяг хүмүүс захиалга хийдэг. За би ихэвчлэн өөрөө хийсэн зүйлүүдийг ингээд амар зараад ингээд авахгүй л дээ. Тэгтээ яг нөгөө миний хийсэн зүйл хүмүүс таалагдах юм бол захиалгаар хийж өгдөг. Тийм маркаар ажиллаж байгаа. Тийм. Захиалга нь болохоор Монгол руу юу? Монгол руу, Солонгос руу, Урагшаа, Америк руу ингээд одоо хин захиалж, хин юу авахыг хүсэж ин тэр хүнд нь хаашаалаа ингээд явуулж өгдөг. Онлайнаар авсан шүү дээ, тий онлайнаар. Тий, онлайнаар тий. Тэгэл шуудангаар явуулдаг. Тий. Шууд тиктокээр ингээд явуулчихдаг аа. Энэ санааг бол ингээд олсон юм байна. Харин одоо энэ санаа цаашаа ингээд өргөжлүүлээ та бизнесээ ингээд хийгээ явахад ирээдүйд Монголоос бас хийх боломжтой юу? Хэрвээ та одоо ингээд их орнолоо бүр хэдэн жилийн дараа буцлаа гэхэд тэглгүй яах вэ? За одоохондоо бас яг энэ одоо гар урлал иймэрхүү савнал өнөртүүлэгч яг бас Монголд маань одоо яг жинхэнэ ид одоо нөгөө эхэлж байгаа үе учраас ямар ч гэсэн энд Солонгост бол байгаа бүх бараа бүтээгдэхүүнийг бас Монгол руугаа оруулаад Монголдо байгаа эмэгтэйчүүд тий одоо нөгөө захиалгаар биш одоо ингээд эндээс жишээ захиаллаа гэхэд одоо 2-3 оны хугацаатай ингээд Монгол руу очдог байхгүй гэхгүйгээр одоо зөвхөн дурынхаа дэлгүүртээ ороо тий өөрийнхөө хийхсэн юмныхаа бараа материалыг ингээд авчдаг тий дэлгүүртээ болгохыг бас бодоод бас тийм дээр ажиллаж байна. Тий тэгээд А тэг юм бол нөгөө яг их бүтээгдэхүүнэд нь Монголд байх юм бол Монголоос шууд ингээ хийх боломжтой гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгээд бас Монголд очих юм бол бас Монголынхаа одоо нөгөө ургамлын гаралтай байгаа иймэрхүү материалуудаар бас Монголд очисон хойно ихгүй бол нөгөө Монголд байгаа бүтээгдэхүүн энд байхгүй учраас би тэр бүрээ бас хийж чадахгүй байгаад байна. Тийм Монголд очихоор улам илүү бас ингээд өргөжүүлэх, өршөө илүү дэвших мэдээж тийм санаа бодол хүсэл зорилго байгаа. Тийм миний хандлагаа одоо ингээд зэтгээд тийм ингээд явж байна. Одоо тэгээд та нөгөө бүтээгдэхүүнүүдээ хийхдээ мэдээж нөгөө орцоо судлаад энэ одоо юун цаанд одоо ямар ашиг тустай гэж мэдчихэж байгаа шүү дээ. Ерөнхийдөө таны судалгаанаас хамгийн сайн орцтой бүтээгдэхүүн аль нь вэ? Тэрийг мэдээд авъя. Энэ ер нь манай монголчуудын нөгөө айгүй хуурай арстай учраас нөгөө тосоор хийсэн ийм одоо савангууд жишээ нь coconut oil, olive oil, palm oil, тэгэл coco oil гэл айгүй нөгөө тосоор хийсэн савангууд илүү их бас тохиромжтой юм байна. Тий. Тэр талаа дээрээ бас илүү бас суралцахыг хичээж байгаа. Тий. Тэгэхээр энэ бол нөгөө чиглэл болохоор бас хийж байгаа бүтээгдэхүүнийг тийм асуудал бас байхгүй гайгүй байна. Тийм. Монголын хуурай арсанд нэлээх тохирсон тийм бүтээгдэхүүнүүдийг бас илүү сайн хийж сурах гэсэн тийм санаатай. Сураад л байна. Тэгээд аюул бол яг ийм юм байна тий. Солонгосгоо та нарын хувьд Монголд байсан арс чинь солонгос ичглаар бас ингээд арай өөр болчихж байгаа гэдэг тий. Цаг уураа дагаад яг тэр нь ороорн байгаа хүмүүсийн нөгөө цаг ураад байгаа арьснууд нь өөрөө бочраас бидрээс монголчууд гэсэн монгол дахтай хураа байсан бол энэ дээрээ өөр ч юм уу те ингээ янз янз байгаа учраас арьсны онцлогийг тааруулаад бас юм яаж хайлж болох нь вэ те. За тэгээд таны юуны бүтээгдэхүүний пэйж групп
Таны бас өөрийн фейсбукийн хаягийг бас нэвтрүүлгийн дараа комментар оруулах учраас манаас эмгтээчүүд сонирхж ивэл бүтээгтүүний ямар зүйлүүд байгаа болоо гэдэг үзмээр байгаа бол линкээр бас ороо та бүхэн үзэх боломжтой. За одоо таны ажлыг их ярьлаа. Одоо яг таны жахан өөрийнх нь үзэл бодол таны хувийн талаар бас ярилцмаар байна. Тэгээд маш олон эмгтээчүүд яг л мөн адил дөнгөж хөөхтэй болоод анхныхаа хөөхтэй болоод ч юм уу тий. Гэртэ яг ингээ нөгөө стрессэнд ороод яахаа мэдэхгүй байгаа эмгтээчүүд зөндөө байгаах. Тэгээд таны хувьд бол зөвлөл бас мэдээж бүх эмгтээчүүд яг тантай адилхан зүйл хийхгүй ч гэсэн бас өөр өөртөө нэг хоббигоо олох нэг тийм зүйл байгаа ш тий. Та тэр тал дээр нэг гой зөвлөөд яавал ер нь хурдан энэ сэтгэл готролаас гарч болохоор байна. Өөрийнхөө хоббиг хүн яаж олвол илүү хурдан За би бас өөртөө айгүй нөгөө ямар ч хобби байхгүй ямар ч авьяас байхгүй гэд би өөртөө айгүй жоохон тийм байсан байхгүй юу. Ингээл дуул ядуул чадахгүй бүжиглээ бүжиглэж чадахгүй дээ ингээл юм хийх нэг тийм авьяасгүй юм байна даа гэд өөрийгөө айгүй дүгнсэн байсан. Тэгээд сая ингээд 4 сард яг ингээд охиныхон төрсөдөр болоод ирсэн цочдтой ингээд гарын бэлэг хийхээр болоод тэгээд анх саван хийгээд амар баярлсан. Тэгээд савнгаа ингээд хүнд өгсөн чи бүр айгуу сэтгэл ингээд би үнэхээр хийдэм байж тээ. Би үнэхээр юмыг хийж чаддгийм байж тээ гэдээ ингээд өөртөө итгэл маш ихээр нэмэгдсэн. Тэгээд ялгаагүй заавал хүн савнлаа өнөртүүлэгч гэхгүй зүгээр одоо нэг гэртээ сууж байгаа хүн ажил хийж байгаа хүн чи өөртөө гэртээ сууж байгаа хүн яг өөрийнхөө одоо юу бодож ирсэн тухайн тэр өөрийнхөө сонирхлын дагуу өөрийнхөө хоббиг одоо тэр одоо гэртээ байх явцтай л ер нь хөгжүүлснээрээ тэр сэтгэл гутрал тийм зүйл одоо төрсний дараа хямрал интерес болвол аврагддаг тий тэрнээс хол байдаг гэдгийг л ямарсан эмгтээчүүдтэй хэлмээрэн тэгээд бүгдэр завгүй байгаарэ үнэхээр хий бүтээ гэж бодсон юм байв л н одоо л яг гэртээ хориглоо тий одоо нөгөө эмгтээчүүд чи хүүхд тараал гэртээ суугаараа гэрээ аваа олчлаа гэдэг ингээд жоохон хутрын хөдөлтэй байдаг харин ч би бол өөртөө гэртээ сууж байгаад айгүй баяртай байдаг Үнэхээр ингэж юм хийгээл завгүй яг үнэхээр энэ үе чи ямар гоё юм бэ гэдэг би хамтсан тэгээд яг энэ шиг одоо бүсгүүчүүд минь яа та яг юу хүсэж байна яг юу мөрөөд чинь яг тэрийг одоо л хийдэг цаг шүү тэгээд ингэснээр л улам их одоо та дэвшигт дээшлэгтэй өөрийгөө ямарсаа стрессэл мөрөөдлийг бас бүтээхтэй эхлэлийн тавих төр шансууд гарч ирэх юм байна шүү дээ тий. Яг өнө яг над шиг тийм ээ өөрийгөө юу ч чадахгүй юм байх шүү гэж ингэж хайж болохгүй юм байна тий. Нэг зүйл хийгээд ирэхээр аяанда ингэж хийсэн зүйл чинь танд маш хурам зориг улам өөрт итгэл итгэл маш хүч өгдөө шүү. Тэгээд яг үнтэй адилхан бүгдэр хичээгээд агаарэ тий. Энэ гэртээ суух гэсэн тийм олон тийм удаан урт удаан хугацаа биш шүү дээ тий. Эхдээд нэг 2-3 цаг л суудаг шүү дээ. Энэ цаг хугацааг л хамгийн гоё зөв ашиглаж чад их цох бол хамгийн сайхан хамгийн боломжтой цаг болсон шүү тий. Та хэлээш тайлрын юуны групп нэгэд нөгөө яг адилхан бас хүүхдээ төрүүлээд удаагүй байгаа ээж нэрийг ингээд цоглуулсан гэсэн. А бас нөгөө Солонгос бас ингээд ээж нэр уулздаг ярьж байна. Солонгос мэдээж олон монголчууд байгаа. Жишээлбэл одоо та нар ээжүүдэрээ уулзвал ойролцоо хэдэн хүн уулзах уу? За яг манай одоо ээжүүдийн групп гэх юм бол нэг 200-аад хүн байна. Солонгос тэгээд тий. Яг нэг дүүргийн ээж нэр шүү дээ бас өшөө өөр хотын өөр одоо зөвхөн одоо манай Мьёмок дүүргийн одоо ээжүүд гэж байгаа байхгүй юу тэнд ойролцоогоор одоо 200 хүн байна яг итэхтэй уулздаг гэх юм бол нэг 20-30 хүмүүс бол ингээд хоорондоо уулздаг яг бүгд нэг ижилхэн хүүхдүүдтэй тэгэл бүгд ингээд гэртээ суудаг тий тэгээд яг ингээд хүүхдүүдээрээ холбогдоод ингээд нэг ингээд групп болоод ингээд 7 хоногийн нэг өдрийг уулзаад ага өдрийг тухай уулзаж байгаа өдрүүдээ маш өв бүтээлтэй өр хүүхдүүдийн тухай ярьсан сайхан өдөр бол өнгөрдөг тий ямар гоё юм бэ тий ер нь та яг одоо Сөүлд амьдарч байгаа юусэл хаана амьдарч байгаа Би яг Сөүлд амьдарч байгаа. Аха. Сөүл хотдтэй. Аха. Ер нь нэг тийм тоогоор л Солонгос бол 50,000 гэлүүдээ монголчууд байдаг гэж тэгдэм байл шүү дээ. Сөүлд бараг дээлийнх нь байгаах тий. Ингээд Сөүлд бас. Аха. Годомж энэ төрөөр яхахлаар монголчууд их таарах уу? Маш их таарна шүү дээ. Одоо яг монголчууд хэлбэр Монгол таван буюу Түндэн мөндөр бол зүгээр л заримдаа бас би чи Солонгос байгаад л Монголд байгаа л үү гэж бодож. Айгүй хэс монголчууд байдаг. Тэгээ яг тэр нэг Монгол таван байдаг гэсэн утгаараа бас илүү бас хүмүүс хагас бүтэн сайн даал зүгээр ястаа. Зүгээр л яг л Монголд байгаа юм шиг л байдаг та. Аа ямар гоё юм бэ. А тэгээ годамжинд одоо метро хэмтэр тааралдаа л мэдээж монгол хүмүүс юм чинь мен дивэндээ л тий. Би нэг ерөөхдөө ингээд а таньдаг болох нь шүү дээ баймаа таараад хараад шууд таньж шүү дээ монгол хүмүүсийг болол энэ монгол юм байна яаж таних уу үгүй ээ нэг аарын дундаас
Уг харин өөр яг нэг андшгүй яхаар го энэ монгол хүн байна гээл тэгж л удахгүй уцаар ярих юм хорон дарих юм яхаар го ингээл монгол яг андшгүй бүр хард одоо яг юугаараа байдгийг мэдхгүй тэгээд ягаад ч манай монголчууд хаа ч харсан ер нь танигдаад байдаг шүү. Нөгөө 1000 хүний дундаас гэдэг шиг нөгөө би хармаг таньдаг гэдэг шиг тэгээд нэг тань шүү дээ тийм. Монголчуудын бас солонгос байгаа монголчуудын талаар нэг богинохан асуучил зүгээр Солонгос аа монголчуудын уулзалтай одоо нөгөө баяр ёслол ч юм уу тоглолт ч юм уу тийм хэмнүүд ер нь ойрхон болдог бах тийм ингээд нөгөө онлайнаар харж хадталт их санагдаад байдгийн тий. Тэгээд монголчуудын яг нийтийг хамарсан тийм том арга хэмжээнүүд нь ямар ямар арга хэмжээ олж байна солонгост байгаа монголчуудын. Ерөнхийдөө бол наадыг маш өргөн дэлгэр хийдэг. Шинэ жилийг бас ер нь баяруудыг аягүй хийдэг. Тэгээд ихвчлээнд нөгөө гургацын баяр, шинэ жил, халууны амралт энэ төр гээд жилд нэг 2-3 том амралтууд болдог. Тэрүүгээр ингээд бас Монголоос аягүй их тоглолт жүжигчэд тий хошин шог гээд маш их юмс ирдгийн. Тэр үеэр тий монголчууд бол зөвөр өөр нэг олон хоног амрах одоо жишээ нь энд одоо Чусокийн баяр ургацын баяр болж байна л да. Одоогийн ургацын баяр ингээ бараг 10 хоног болж байна. Тэгээд маш их тийм олон хоногийн амралт болохлээр бүр илүү их одоо нөгөө монголчууд маань нөгөө амарцсан тий илүү их одоо ингээл монгол тавнараа явах юм бол за тэгэл хоолны газар мадарч ингээл очирлоостай шүү тий монгол хоолны газар уу тий тий нөгөө бас ингээл хөдөө орон нутгтайгаа хүмүүс ч ингээл ганц амралтаараа ирснэх гээл монгол хоолоо идэх гээл тий монгол тоглолт монгол монголоос ирж байгаа одоо ямар хүн байна тийм хүмүүстэйгээ уулзах гал ингээл маш өргөн дэлгэр болж байгаа тий баярууд бол Монголын элчин сайтын яамны ер нь хэрэг хүмүүстэй хурц ажиллаж байна. Маш олон монголчууд Солонгост байгаа учраас элчин сайтын яам бол аюу завгүй байдаг бах тий. Манай Швед элчин сайтын яам бол цөөхөн ажилдаг. Тэгээд нөгөө бас Солонгос шиг их хүн байхгүй учраас бас гайгүй. Гэхдээ л бас ачаалттай ажилладаг юм байна лээ. Солонгосын хувьд элчин сайтын яам ер нь бол бас нэлээд ачаалттай юм байна лээ. 30-40 мянган монголчууд энд байна гэдэг үтнэс. А бид нар ч яг нөгөө нэг ингээд бичиг баримт бүхлүүлэх юм уу те. Сая сонгол монголоор очиход бол ингээд анзаарагдчих юм. Бас цөөхөн хүн байт юм билэ. Тэгээд нөгөө цөөхөн хүнд нөгөө олон хүн ингээд үйлчлэхэр чи бас нэг жоо ажлын ачаалл энтрээс ахгуулаад олон хүнтэй харьцахаар бас мэдээж сайн та муутай бас хоёр тал янз янз байна. А Солонгос руу монголчуудын бол хөл хөдөлгөөн маш их баг шүү дээ. Аялал гад юм уу төр очсон ер нь монголчууд хөдөлгөөн ингээл аюу их баг шүү дээ. Маш их баг. Аа. Тэгээд уурчлал Солонгос хүмүүсийн монголчуудын одоо үнэлэх үнэлэмж нь ямар байдаг юм бол ер нь солонгосчуудын монголчуудтай харилцаа нь ямар байдаг юм бол ер нь тэр талаас нэг сонирн болгоод ярих юм бол за тэр талаар бол манай монголчууд бол хаан ч атсан ямар ч орны хүмүүсээс ажилд маш сайн. А ер нь хааж очсон монгол хүн гэх юм бол ажилд авах аюу төртэй байдаг. Яагад бол монгол хүмүүс ажлыг маш сайн хийдэг, маш сэтгэлээсээ хийдэг. Ер нь тийм ажилсаг, аюу дайчин, ер нь бусад орны хүмүүстэй харьцуулгач гэсэн ямар ч хүнд ажлыг хийсэн нэг ингээд даах чадвар аюу сайтай. Тэгээд аюу хурдан түргэн хөдөлгөөнтэй тийм ажлыг яавал хурдан түргэн хийчдэг үү гэсэн нэг тийм өөр юм гэсэн нэг тийм гол ухаантай. Тийм маш их байна. Тэгээд тийм учраас монгол хүмүүсийг бас их авах төртэй байдаг. За нэг жоохон муу тал гэх юм бол жоохон арх ухаараа ажиллаад тасалдаг нэг жоохон муу тал гэх юм бол тэр талын ингээд харахаар жоохон тэргүүрээ жоохон доошо болчиход байна. Ааха. Ээ бас жоохон сайтай муутай янз янз шдэг. Гэтэл ямарсан манай монгол хүмүүсийн одоо жишээ нь хятад хүмүүс ч юм уу өөр витаминтай монгол хүн байвал гэвэл монгол хүний л нэгдүгээр шүү дээ. Ажилд авахыг илүү их ирмэлцдэг. Тийм тэгэл Монгол хүн ажиллахад дахиад цаашаа тийм монгол хүн олж өгөөч монгол хүнийг ингэж очилж өгөөч гэд ингэдэг тийм ер нь монголчууд бол ажилд маш мундаг маш гайхалтай яг энэ хэвээрээ бас яг ингэдэг энд ажилтдаг шиг бас боддог байхгүй Монголдоо очиад яг монголоо ингэж хөгжүүлээд монголдоо ингэж ажиллах нэрээ их хормын бас маш амар хөгжих байх та өөрийн хувийн зүгээс ингэ харахад бас их сайхан байдаг юмаа тийм. За манай интернет маань сая төрхөндөө гацаа жоохон ингэж дүрсэн гацсан боловч дуу аудио явуулах асуудалгүй явсан байгаа. Одоо буцаа зүгээр болчихъя. За манай үзэгчд бас ойлгож байгаа ах шууд явж байгаа учраас тэрийг ойлгоорой. За тэгээ солонгосын хувьд бол монголчуудын талаар мэдээлэл солонгос дахь монголчуудын талаар мэдээллийг ер нь бол манай монголчууд дээлийн хэрэг ерөнхийдөө бол мэддэг тий. Тэгээд бас нэмэлт мэдээллийг сая та бүхэн бас ган тогтох хичээс авсан баг. Тэгээ өнөөдөр манай ган тогтох хич маань солонгос улсад
та бүхний доор харсч байгаачлан савнлаа үнэртүүлэгчийг бол хуваараа хийгээд тэр үнэртүүлэгч одоо савнлааныхын та бүхэн одоо зургийг харна. Үнэхээр гоё мундаг хийд юм байлээ. Тэгээд үүнийхээ дагуу бас сургалт хийдэг болсон гэж дуулсан. Тэр талаараа бас тийм. Чи тэгээд нөгөө ингэж зураг өөрөө хийсэн юмнууд ингэж орох ганцаараа сураад авах чинь бас жоохон тийм шүү дээ, тийм ээ. Ялаа бас сурсан мэдснээ бусдад хуваалцах чинь бас айгүй гоё. Тэгээд одоо жишээ нь юу сурмаар байнгээд хүмүүс айгүй одоо таны энэ саунг, энэ лаг, энийг ингэж хийж сурмаар байнгээд айгүй асуудаг байхгүй. Тэгээд яг тэр ухаан сурыг гэсэн өгсөн хүнийх нь одоо дагуу тэгээд яаж хийх арга барилыг ингэж онлайнаар заагаад сургалтын талаар гэх юм бол нөгөө тухайн хүний нөгөө сурахыг хүссэн зүйлийг заадаг байгаа. Тэрнээс яг өөрөө ингээд тэр энийг заах гэсэн ямар нэг тийм байхгүй. Хийж байгаа зүйлийг минь хүмүүс хараад би энийг сурмаараа энийг яаж хийх вэ? Энэ арга барилыг зааж өгөөч гэд ийм сургалт явуулдаг байгаа. Онлайнаар гэсэн үү те сая сургалтаа? Тий. Монгол дахь хүмүүстэй бол онлайнаар ингээд нөгөө дүр төрхөөр харж байгаа л тий. Одоо наатаа тгийж гин. Өө одоо наатаагаа тгээд гэж. Утсан ярьж л одоо яах вэ гэж ингээд хоёлаа хоёр талаас нь ингээд ярилцаал. Хүмүүс бас ингээд нөгөө хийж сурахыг хүссэн юмнууд ингээд би ч заагаал өөрөө ч ингээд сурал ингээд маш гоё. Яг богино хугацаанд ч гэсэн аягүй гоё сургалт болдөг байгаа. Тий. За би таны бас ажлын талаар асууж байгаад нөө хувийн талаар асуу гэж бол дайлигаар явцсан шүү дээ. Та гэр бүлийнхнийхаа сайхан танилцуулаач яа бас гэр бүлийн Монголд байгаа ээж аавыгаа ч юм уу гэр бүлийнхнийхаа сайхан танилцуулал. За одоо би яг нөхөртэйгөө манай нөхөр даваад ирж гэдэг нөхөртэйгөө охинтойгоо Нанди Эрдэн гурлаа энэ амьдарч байгаа. Миний хүү том хүү бэлгүүн болохоор Монголд манай аавч хоёртэй байдаг. Аавч хоёр маань одоо миний өөрийн аавч хоёр болохоор одоо бас тэтгэврийн насны хүн гэртээ сууж байгаа. Манай хадам аавч хоёр болохоор бас тэтгэврийн насны гэртээ сууж байгаа юм сайхан хүмүүс байгаа. Тэгээд одоо 7 жилийн хугацаанд ингээ хүүг минь бас ингээд харж хандаад үди зэрэгтэй бас ингээд өсгөөд хүмүүжүүлж байгаа ээжүүдтэй бас маш их баярлалаа. Энэ цавшааныг ашиглаад та нар мэд зүйлийг сайн сууж байгаарэ. Хүүхдүүд нь хүссэн зорилго, хүссэн зүйлээ хийгээд утгуу бас Монголд очноо. Тэр үед халуун амлаараа сайхан уулзцгаанаа гэж хэлмээр энэ ээжүүдтэй. Та хүүтэйгээ хамгийн сүүлд хэзээ олцсон бэ? Одоо ер нь онлайнаар л төрсөж харж байна да. Яг Монголд юм эсвэл хүүчин Солонгос очиоч юм уу уулцсан уу? Одоо Монгол 7 жилээс 7 жилийн өмнө л Монголоос гарсан. Тэр цагаас хойш юу ч уулзаагүй. Интернэт сошиал ингээл онлайнаар л одоо хамгийн харж дүрсээ харах л ийм л боломжтой байгаад байгаа болохоор тийм бас ийм гоё боломж байгаа нэхий авааштай тий. Хэрэв байхгүй байсан бол хоочин юм шиг байсан бол үр хэцүүштэй уцаар нэг хальт яриал тий. Харин тийм шүү бас ийм боломж байгаа нь бас сайхан байна. А их орондоо буцаад эргээд очиход одоо мэдээж их орондо очиж л таарна шүү дээ. Амьдралаа өргөжлөж одоо амьдрахаа их орондо. Тэр үед бол Монголд ингээ эргээд 7 жил одоо 7 жил юм чинь магадгүй хэдэн жилийн дараа ингээ очиход маш олон жилийн дараа очиход нэг өөрчлөлт бас мэдээж байна те. Нөгөө нилээдэн жил Солонгост байчиж байгаа. Тэгээд буцаад их орондо очихлоор нөгөө нэг юм өөрч юм ингээ нэг тийм өөр байдаг гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Солонгосоос очиход хэцүү байсан гэл те. Тэгээд энэ тал дээр та бас юу гэж боддөг вэ? Хүүхдтэй нь одоо энд Солонгос төрөөд өсөөд тэгээд Монгол иргэд очихлаар бас ингээд жоохон хүндрэл үүсдэг гэл хүмүүс юу нэг хөвшлэн тийм учраас тухайн орондоо илүү удаан байгаад ах шиг бас анзаарагдаад байдаг хүүхдүүдэд бодоод та энэ тал дээр ямар байр суурьтай байдаг вэ? Мэдээж Монгол хүн чинь бас энэ чинь насаараа амьдрахгүй Монголд очиж амьдарч л таараа. Гэхдээ бас яг нэг соёлын ялгаа, үйлдвэрлэл үйлчлэгээ бараа таваар ингээл маш их ялгаа байгаа л да. Гэхдээ ямарчтайч хэцүү ч гэсэн яг дэ мэдээж ихний хэлцэнд яг хоёулаа нөгөө бас нэг зоригтой хүрэх гээд бас айгүй хуцаа аваад бас нэлээд удчлаа. Тэгээ хүн ингээд нэг газар бас жоохон удаан амьдрахаараа тэрэндээ ингээд тасн цогцоод бас ингээд бүр яг ингээд төрөлх их орош гэж төрөлх ингээд ерөөсөө бүр тийм хүнд хэцүү зүйл байхгүй ингээд бүр ингээд жигдэрч тийм ээ удаан амьдрах харин тий бас жоохон муу тал нь тэр юм ээ. Аа тий гэхдээ Монголд очих сайхан амьдрнаа. Монгол
тэр үед ямарсаа өөрхөн одоо сурсан мэдсэн зүйлээ Монголд очиж хийнэ гэж бодож байна тий. Би тэрхэн нэвтрүүлэгт орч байгаа хүн болгоноос нэг асуултыг асуугаад байгаа байхгүй юу? Тэр нь болохоор би тэд одоо их нутагтаа ингээ очиагүй байгаа. Жишээлбэл би бас одоо Шведэд байгаа байхгүй юу? Тэгээд ингээ орон оронд байгаа монголчууд маань эх орондоо очиагүй байгаа энэ хугацаанд эх орондоо яаж хувь нэмэр болж чадах юм бол та энэ тал дээр үгэж одддаг байна. Миний одоо ганц баримтлал дээр бас боддог одоо зарчим гэх юм бол тухайн улс их орноос өөрийн сурч мэдэх одоо өөрийн одоо том жижиг гэлтгүү те сурч болох юу л энэ бүгдээр ингээд сураад яг тэрийг Монголд очиж хэрэгжүүлэх юм бол те ялгаагүй ингээд Монгол орн маань ч гэсэн одоо бидний амьдарч байгаа энэ улс их орон шиг те хүн болгоо ингээд зүтгэл гаргаад сурсан мэдсэн Монголд хэрэгжүүлэх юм бол хэдэн жилийн дараа ялгаагүй л таны амьдарч исэн байсан тэр улс их орон шиг болох учраас ажил мөнгө гэхгүйгээр те хэдий ажил мөнгө хэрэгтэй ч гэсэн завсраар маш сайн суралцах хэрэгтэй тухайн улс орноос суралц чадах юу л юм одоо манай Монгол орнд те чадвартай сайн боловсөгч хэрэгтэй байна те тэрийгэ дамжуулаад би одоо хар ажил хийж байгаа те хүнд ажил хийж байгаа ч гэсэн юу сурах те бүгдээр ингэ сураад бүгдээрээ Монголд очиж сайхан хэрэгжүүлээ бүгдээрээ улс их орныхоо хөгжилд те таны багч гэсэн гэлтгүүд тус нэмэр маш хэрэгтэй учраас боломж байвал суралцаарай боломж байвал одоо те мэдж сурсна бүгдээр нь хэрэгжүүлэх юм талаа бүгдээрээ тархсан монголчууд маань бүгдээрээ амжилт гаргаад тий. Заавал мөнгө төрөх юм ингэж ажилд байрхтгоор бас давхар суралцах юм байв суралцаасай л гэж маш их боддог. Өөрөө ч гэсэн бас тий тэгж бодож байгаагүй уднаас бас ингэж суралцаалаа. Бас яг таны сайн ярснаас бас ингэж ойлтуулад асуучихад одоо тухайн улстай байгаа монголчууд маань хөвчлэн зориглох нь болохоор хөслө зорилгоо биелүүлэх тэгээд сайн ажиллаж авах мөнгө хураах ер нь л дийлэнх нь тийм бодолтой байдаг бас туршлага хуримтлуулж авъя суралцаад авъя гэдэг тийм. Тэгээд энэ хугацаанд бас заримдаа миний нэг анзаарч байгаа миний бодлоор хүмүүс нөгөө айгүй их цаг хугацаа залуу насыгаа тухайн орондоо ингээд маш их хөдөлмөрлөх завгүй байх юм югаар ингээд дуусгачаад эргээд жоохон заа нэг жоохон амс хийдэг гэхлээр нөхөн шуналтай болохоор заа нэг жоохон ажиллая одоо жоохон гисээрэл нилээн их цаг хугацааг ингээд орхидог алддаг юм шиг санагд тэгээд энэ тал дээр та бас юу гэж боддөг вэ? Тийм шүү, яг үнэн шүү. Ер нь тэгэл залуу насаа ингээл ажиллаа л яг ингээл өнгөрч л энэ л та. Гэтэ залуу нас нь завгүй байна гэдэг чинь айгүй сайхан. Тэгээд заавал тийм одоо ингээд гадаад ажиллалаа гэдэг яг хөө тийм муухан амьдэрсэн чим алгалаа л та. Мэдээж хүний цаг хугацаа л энэ чинь хүний нас өнгөрч л та. Тэгээд тэргээд дагаад бас та амралтаа бас зохицуулаад тий. Бас нэг амьдарч байгаа ч амьдарч байгаа гэдэг нь өдрөх хэрэгтэй юм шиг аа тий. Дандаа ажил гэдээ тахгүйгээр яг өнөөдөр амралтынхаа өдрийг ч гэсэн маш гоё одоо тий хүчтэй сайхан өнгөрөх хэрэгтэй шүү дээ тий. Тэгжээч бас нөгөө залуу насаа мэдрэхгүй бас нэр ажил гэдэг нь. Амралт энд бол нөгөө амралтын бүтэн сая өдөр бол ямар ч газар бүгд амрах хэвээр. Бүтэн өдөр болохоор хагасч юм тий. За бидний хурд ажлын 5 өнөختөө л дээ. Тэгээд хөвчлэн нөгөө нэгдгээс хагасаа өдөр хүртэл юу нэг ажилдаг. Бүтэн сая өдөр бол бүх газрууд амрдаг учраас маш сайхан нөгөө амралтыг аягүй гой гэр бүлэрээ найз нөхдөрөө тэгж өнгөрүүлэх тийм боломж нь бас маш их байдаг. Тэгж ер нь амралтын өдөр маш зүв зохистой амраагаад амраас сурцсан байдаг. Яг тэр хэмнэлээр бид нар ч гэсэн одоо ингээл баяр олонгот ингээл тий. Ингээд сайхан ийш тийш айлах цугаарлах найз нөхдөр уулзах уу маш сайхан цагийг өнгөрөөдөг байгаа тийм. Үнэхээр ажиллах бас манай бас залуучууд ч гэсэн бас амралтаа сайн хэцүүлээрээ бас ажил гэж залуу насыг бас ингээл урсаад өнгөрөх залуу насыг бас жоохон амтлаад залуу насыгаа гоё үр дүнтэй бас тий дуртай юма хийгээ тий бас яг үнэ ажил амьдралыг зохицуулаарай гэж бас үзэж байгаа үзэгчтэй хэлмээр байна. Дахиад бид нар чинь ингээл залуу байхгүй өчигдөр өнгөрсөн дахиад ирэхгүй. Тэгэхээр одоо бүгдөө гоё амралтаа ажиллаа бас зохицуулж байгаарай гэд бас төслийнхэндээ хандаад хэлчихье. Манай төслийн бас маш шаргуу ажилтдаг, сурцгаад хөдөлмөрлөдөг хүмүүс байгаа. Тэгээд Солонгос улсын монголчууд маань маш их олон монголчууд ингээд янз янзын визээр ол амьдрдэг юм байна лээ. Тэгээд би нэг сонирхол болгоо танаас асуухад Солонгост хэдэн төрлийн виз байгаа вэ? Ямар ямар английн визүүд их байна? Ямар английн виз дээр монголчууд хамгийн их байна?
За их ер маш олон төрлийн визнүүд байгаа л да. Гэтэл хамгийн их одоо ямар англи хэл гэхээр оюутны виз. Тэгээд гэрээний виз. Тэгээд тэгээд оюутны дотроо хилний бэлтгэл байна, бакалавр байна, доктор, магистр гэл ингээл маш дотроо маш олон төрөл байгаа л да. Тэгээд хэвчлэн ер нь тэгэл гэрээ тэгээд бакалавр, тэгээд бас ихэнх нь харийнхан гэх юм уу визгүй те. Бас бүр бүл болсон хүмүүс байгаа бах те. Тий, солонготын одоо солонгос гэр бүл басан тийм хүмүүс юм бол бизнес төрөл бол маш их байгаа тийм. Яг ийм төрлөөр бол хамгийн их байдаг юм. За тэгээ одоо манай энд би нэг хүнээс ингэ сонсч байсан. Солонгосчууд ингэж хоорондоо ярьд юм байна гэд миний нэг танд хүн хэлжсэн. Монголд ийм юм бизнесийн боломж байна. Монголд та маш их боломж байна. Монгол тийм юм гээд солонгосчууд хоорондоо бизнес ингээ ярихдаа ингэж ярьд юм байна. Тэгэхэд гадны хүмүүс ер нь ингээ хөвчлэн Монголд боломж байгаа гэх их ингээ харцсан. Монголд ийм юм боломж байна гэж ярьд юм байна. Тэгэхэд манай монголчууд өөрсдөө тэрийг анзаарахгүй ихэнх нь ингээ гадагшаа гардаг мартаг гэд би нэг найзаасаа сонсч байсан. Тэгэ таны бас мэдчихэжлэн солонгосоос Монгол руу бизнес эрхэлж байгаа маш олон хүмүүс байна уу? Ер нь нөө тухайн орондон байгаа юм чинь Солонгос компани байгууллагууд Монголд их байдаг шүү дээ. Ресторан, одоо нөө тий янз бүрийн үйлдвэр одоо юу гэдэг нь зөндөө нөө Солонгосоос орсон байдаг. Солонгосоо монголчууд хоорондоо ерөөхдөө ингэдэг нэг ярилцаад ч юм уу мэдээллийг авсан байгаа хэ, бидрээс илүү. Солонгосчууд Монгол руу ямар чиглэлээр их ороод ах шүү гэн Солонгос. Бас нэг айхтар тэр талаас мэдээлэл байхгүй нэ. Гэхдээ яг сонсч ирсэн гэх юм бол нөө хоолны газар тэгээд бас үйлдвэрлэл үйлчлэгээ бас эмнэлгийн эмнэлэг гоо сайхан тийм тал дээр бас солонгосчууд илүү их монгол руу төлхөө ажиллаж байгаа юм байна. Одоо сая гэхэд Имат гэдэг том худалдааны төв те иймэрхүү худалдааны төвнүүд гоо сайхны одоо энд брэндүүд те монгол руу аявах орж байгаа юм байна. Тэгээд энэ төр дээр бас тийм солонгос хүмүүс илүү их төлхөө байгаа юм уу та гэж анзаар хийсэн байгаа тийм. Солонгосчуудыг амар эх оронч үзэлтэй бүр ингээд нөө багаас нь ингээд бүр ингээд угнаднаар суудсан байдаг, суулгацсан байдаг гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Юу ч сонгосон хамгийн түрүүнд солонгосынхан бүтээгт хүнийг төрүүлж авдаг ч гэдэг юм уу те нэг тийм эх оронч үзэл байдаг гэж ярьж. Танд хэр мэдрэгдэж байна яг донд нь байхад? Үгүй бас ер нь аюу үнсэрхэх шүү. Ер нь тэгээд бас зарим асуудал дээр бас ингээд ямар нэг асуудал боллоо гэхэд солонгос хүнээ илүү их сонс солонгос хүний буруу байсан ч гэсэн тий солонгос хүнээ илүү ихэлж жоохон ингээд жоохон нэгдүгээр тавих гэдэг тийм арга талтай. Тэгээд ер нь жоохон бас үнсэрхэгээ маш үнсэрхэг болсоод. Бараг нөгөө нэг Макдоналдс руугаа орохгүй өөрсдийнхээ солонгосынхаа бүргэрийн газар руу хараг ордог гэж сонсчих. Ямар сандаа л одоо Монгол руу явлаа гэхэд Korean Air буюу солонгосынхаа онгоцонд суучиж байна. Монголд ажиллаж байгаа солонгос одоо Сүнжин Гранд тийм Монгол буудлаа байгаа. Буудлаа буучиж байна. Солонгос эзэнтэй хоолоо идэж байна. Ингэж байгаа гэдэг аахгүй тийм. Тэгэхээр бас нэг бодлын жоохон бас бид ч гэсэн бас суралцмаар л харин тийм дээ Монголынхаа үндэсний үйлдвэрлэлийг бас бид бас тэрхүүхэнд бас дэмжиж байгаа. Ягаад гэхээр манай одоо энд Имат буюу энэ том худалдааны төвд манай гой гэдэг нэг брендинг гэрчлэгний жүнс гэрчлэгний жүнс аа тийм үү тэр зарагддаг. Тэгээ тэр зарагдсан цагаас ахгуулаад одоо Солонгос Монгол Солонгос группүүд дээр тэр дэлгүүрт одоо манай одоо гой жүс байш шүү манайхан тэдэнд хүрэх гэж шүү аваарай худалдаж аваарай гэж айгүй би нэг урайлсан. Тэгээд айгүй нөгөө авсан зургнуудаа би тэдийг авсан би тэдийг авсан. Тэгсэн чинь дэлгүүрийн лангуун дээр байхгүй болохоор би бүр нэгж байгаа тавиуллаа энэ төр гэдэг айгүй байна. Ямар гоё. Бас нэг харин тэ маш гоё яваад чинь ингээл дэлгүүрт явж бол гинт ингээл Монгол бичгтэй Монгол ингээл ундаагаа ингээл харахад өөрөө ирэхгүй яста дэмжин шүү яста бүгдээрээ дэмжин шүү гэл ингээл бас ингээл бас аа гой санагдсан тий. Тэрэндээс гоё тий нөгөө говийн нөгөө кашмир дэлгүүрт харагдсан кашмир харагдчихсан. Аа кост дэлгүүрт харагдсан тэр тэгтээ нэг харагдааг юм аа. Хэсэг бас харагдчихсан тий бас тэрийг харахад маш гоё байсан. Тэгээ бас монголчууд энд байгаа монголчууд маань ч гэсэн бас дэмждэг шүү монгол хүмүүсийнхээ тий бараа бүтээт өшөө илүү бас тий илүү хүнд хүрэх өшөө улс их орныхон тий бараа бүтээт хүний өшөө гадагшаа гаргаж ингэж бас борлуулсан тий бас нөгөө урлаг соёлын одоо жишээл нөгөө тухайн тухайн салбартаа ингэж нэг тэргүүлж яваа одоо жишээл нөгөө хамгийн тод жишээ гантаага
Ана нэг тэмцээнд аваад ихэд манай монголчууд хэр хүлээж авч ирсэн, хэр дэмжсэн. Ер нь гоё штэ тийм монгол хүн ингээд солонгосын юмнуудад ороо тийм. Тэгэлгүй яг маш гоё юм чи. Аа монгол бас нэгэн хідэн дуучд байна яг. Нэгэн гарсан нь бол ган тугаа юм билээ. Аа за. Тэгээд тий үзэхэд бас маш гоё юм чи. Аа маш олон нэвтрүүлгээд гарсан. Монгол гэдэг нэрийг дурдаал тий. Монголынхаа тухай ингээл ярихад өөр ихгүй л бүрстэй ингээл ямар ч ажилтай байсан нөгөө хөрөгөө ингээл тий юу гэж яаж юм тэгэл зурсахад энэ манай монгол хүн, энэ манай монгол дуучин гэл ингээл бархаад ингээл яриа суучихдаг бас маш гоё байсан тий. Аа. Бас саяхан өнгөрсөн 7 хоногт үед энэ 7 хоногт солонгосын телевизээр юу Монголын тухай гарсан юм уу? Нэг хүмүүс тэгээд яриад тийм. Тийм, ер нь Монголын тухай айгүйх гардаг. Тэгээд гарах харахтаа хамгийн хэцүү нөгөө бүр хот хөдөө бүр айгүй нөгөө хол аймагуд яг нөгөө жинхэнэ нөгөө хөдөөний тухай ер нь тийм амьдралын тухай айгүйх гардаг. Яг нөгөө хот одоо Монгол Улаанбаатар хот гэж ямар хот вэ гэсэн тиймэрхүү юм гардггүй маа ер нь хэвчлэн. Гэтэ саяхан бас шинэ нэвтрүүлэг хийгдсэн байлээ. Тэр ихдээ би одоохон тас үзэж амжаагүй байгаа. Аа. Тэгэхээр нөгөө солонгосчуудын ойлголт нь монголчууд яг л бүгд л нөгөө хөдөө амьдардаг гэж ойлгоцсон байгаа х тий. Тэгээд ямар сандаа ингээд би монгол хүн ингээд ингээ анх ажилд ороод ирсэн чинь чамд морь байгаа юу гэж асууж ирсэн байна. Танай Монголд машин байдгүй гэж хөртлөхөн асууж ирсэн шүү дээ. Айгүй бүр нөгөө та баян ингээ хөдөөний амьдрал хөдөөний тухай ингээ гарсаар юм байгаа дүн хүмүүс монгол гэхээрээ л ингээ тий адуу мал уусан хонь ишиг хариусан тийм л ингээ сэтгэл суудсан яг тийм асууж явах айгүй жоохон бүрхий санагдчихлаа. Тэгээд монголынхаа тухай ингээ үзүүлээ тий монгол орн маань ийм байдгийг монгол улс маань ийм манай монгол солонгос одоо байдаг бүх юм ингээ байдаг гэл одоо тий машин тэрэг ийм ингээ үзүүлжиж бас монгол улс гэдэг ямар улс байдгийг бас ингээ нэг ч гэсэн хүнд бас ингээ таниулж байгаа даа бас их баяртайсаа одоо болов бас Улаанбаатар хотын мань тухай бас илүү их гарал бас их зүгээр юм байна даа гэсэн бодол бас тэрхүүндээ төрж исэн. Аа бас солонгос ч нөгөө боксоор нэг Нандаа гэд мана монгол залуу бас оролцоод байгаа тийм. Ер нь ингээд салбар салбарт ер нь монголчууд очиод нэлээд удаад байгаа учраас ингээд салбар салбарлаас ингээд ороод эхлэх гэдэг юм болов тийм. Бас тахны удаа чинь амжилттай явж байгаа хүмүүс маш их байгаа. Маш их байгаа. Толгонд тийм одоо Нанди ирд ингээд одоо яг түрүүн хэлсэн тийм тэр бокс одоо нэг урлагаар тийм дуучин тэгэл ган тагаа байна. За өөр чинь бас нэг хамтлагт охин байдаг гэлөө. Монгол охин нэг солонгос хамтлагт байдаг гэж сонсч байсан. Тэр чи бас сонсч ирсэн байна. Би гэхдээ яг толгондаа бас ингэж тэр нэг солонгосын нөө ингэж бүтэлж хэмжиглээл ингэж 5 6 лаа чаа чаа ингэж далаад байдаг шүү. Яг тэр үед нэг монгол охин байнаа гэж би дээр үед нэг тийм үзчихсэн. Чи ямар гоё юм бэ? Тэр ингэж нөө дандаа л ингэж бараг шил сортолж ингэж гоё охтодыг сонгож хагаад дунд нь нэг монгол охин ингэ байсан. Тийм ээ, тийм нэг охин байсан. Би санаж бас ингээд одоо Монгол руу явсан бас нэг энд урлагийн сургалт өгсөн бас нэг мундаг жүжигчин охин байсан. Аа тийм, тэр охиныг санаж байна тий. Аа нэрийг хэлээ. Айгуу толгондод бүгд ингээд мартчихлаа тий. Тэр айгуу мундаг хүмүүс зөндөө байна байна. Тий. Манай монголчууд та мундаг тухайн газараа жоохон удаад эхлэхээр ерөнхийдөө нөө ингээл тухайн газараа жоохон ингээл яагаад эхэлдэг тий. Хөлөө олоо. Тий. Нэрээ дурсгаал тий. Тэгдэг шүү. Маш гоё байдаг аа гоё тий. За өнөөдөр бид нарт та бас өөрийнхөө алтан цагнаас гаргаад хүүхдүүд нунтсан байгаа юу та? Охин нь унтсан байна. Унтуулах гээд ингээд хичээсээ арай унтахгүй болохоор аав нь одоо нөгөө өрөөнд бас саатуулад үзэж байгаа харин тий. Охин маань. Бид нарт зориулаад манай үзэгчдэд зориулаад өөрийнхөө цагаас гаргасан танд маш их баярлалаа. Тэгээд таны бас цаашдын ажилд нь бас ингээд энэ юугаараа ажиллаараа дамжуулаад бас Монголынхаа нэрийг гаргасан бас мундаг хүн болоорой. Тэгээд дээрээс нь том утгаас эх орондоо очиад бас энэ зүйлийг түгээгээрээ эх орондоо хийгээрээ гэж бас танд маш олон үзэгчдийнхээ өмнөөс бас хүсэж байна. А тэгээд бид нарт бас ингэ цаг гаргасан маш их баярлаа. Тэгээд ер нь бол гадаад байгаа хүмүүс бүгд мэдчихэж байгаа цаг бол нэрээ алт байдаг. Айгүй цаг бол айгүй харан байдаг те. Тэгээд ийм үед цагийг бид нарт оруулсан маш их баярлаа. Тэгээд таны ярьсан. За та яриад. Би яригийн тасалчлаа очлаарай. Маш их баярлалаа бас ингээд ийм гоё нэвтрүүлэгтээ өрн оролцсон сүнд те.
би нөгөө анх энэ нэвтрүүлгийн сандыг хүлээж авч байхдаа бас айгүй хөсөрдөө айгүй нөгөө үлгэр жишээ авч исэн айгүй мундах хүмүүс орж исэн болохоор өөрийг бас орно гэхэд бас жоохон ихтэлгүй байсан. Гэтэ ингээд нэг цагийн турш ингээд ярилцахад маш сайхан байна. Тийм халуун дулаа яриа өрнүүлээд ингээд ярьж байгаадаа маш баяртай баярлалаа нэвтрүүлэгт өрөлдөө оролцсон. Нэвтрүүлэг дуусахаас өмнө би бас нэг гоёлт байна. Манай нэвтрүүлгийг үзэж байгаа ганцхан эмэгтэйчүүд ч гэлтгүй гадаад улсад ажиллаж амьдарч байгаа монголчууд та нэг сайхан сэтгэлийн урам өгөөч. Тэгээд энэ нэвтрүүлгийг гоё дуусгая. За бүх одоо орон орнд одоо тархан суугаа монголчууд та гэж хэлэхэд та бүхэн ажил цаг зав бүх зүйлээ зохицуулаад бас эрүүл байхын төлөө тий мөнгөний төлөө биш тий өөрөө өөртөө цаг гаргаад эрүүл сарвал байж ич бид бүхэн тухайн орноосоо сурсан мэдсэн зүйлээ хэрэгжүүлээд монгол орнодоо бас ялгаагүй монголынхаа хөгжлийн нэр тус нэр болох үднэс бүдээрээ хийж бүтээсэн маш их сурч мэдсэн тийм он жилүүдийг өнгөрөөгөө тий тэдэрэ Монголдоо монголынхаа талаас тэг яг одоо гадаадд ингэж ажиллаж амьдарч байгаа шиг Монголын төлөө бүдээрээ зэтгэж бүдээрээ Монгол эх орныхын төлөө монголоор нь хөгжүүлэхин төлөө бүдээрээ хамтдаа зэтгэж хамтдаа хэрэгжлээ гэж хэлмээр байна. Нстаа гоё үг байна. Стаах баярлаа. Стаа гоё үг байна. Яг энэ гаргадаг гадаадд ажиллаж байгаа тэр үнэлэгдээд байгаа чин сэтгэлээсээ ажилдаг маш хөдөлмөрч шаргуу энэ бүх зүйлийг эх орнодод бас зориулвал ямар гоё вэ те. Яг энэ бүх зүйлийг аха ястай гоё гэсэн баярлаа. Тэгээд нэвтрүүлэгт оролцсон танд маш баярлаа. Ингээд энэ удаагийн дугаар маань ингээд өндөрлж байна. За танд сайн сайхны үсэг. Гэрийнхэн бас минь төвшүүлээрэ. Нөхөртөө хандаа минь төргээрэ. За баярлалаа. Баяртай. Бидний нэвтрүүлгийг хүлээн авч үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн болгон дээр үргэлж ингээд инээмсэглээд хүмүүсээс маш хой зүйлийг сонсдог учраас дандаа л ер нь ингээд хатар жоохон ингээд татах гад байнга ингээд дээш нь өргөхцээр байтал. Тэгээд маш сайхан зүйлийг бас сонслоо. Тэгээд нэвтрүүлгийн болгоноор оролцсон оролцогч болгон маань бидэрт нэг ий бодогдуулж хоёрыг тунгаалгаж байдаг. Тэгээд энэ л манай нэвтрүүлгийн зарлага учраас эрхэм танд бас тэгж байгаа хаа гэж найдаж байна. Тэгээд нэвтрүүлэгт маань таач оролцох боломжтой. Нэвтрүүлэгт маань ямар ч ялгуурлал байхгүй. Үзэгч эрхэм Монгол иргэн та болгон хүн болгон өөрийн гэсэн сайн талтай бусдад бас үлгэр дуурайлал болсон талтай байдаг учраас тэрийг бид үргэлж гаргаж бусдад нь нээж харуулах гэж хичээдэг юм шүү. Тэгээд орон оронд эх орно төлөөлөн эх орныхаа нэрийг гаргаж яваа эрхэм Монгол үзэгч та бүхэнд бас цаашдынх нь ажил амьдрал сайн сайхныг хүсье. Тэгээд эх орондоо бүгдээрөө тэр гаргадаг чин сэтгэлээ эх орондоо бас зориулж тэр цаг хугацаа хөдөлмөрийн одоо эрч хүчээ эх орондоо бас зориулцгаах болно. Тун удахгүй. Тэгээд дараагийн дугаар хүртэл тэр баяртай. Энэ удаагийн дугаар ингээд өндөрлөж байна.